Хэлэлцүүлсэн хүчирхэг барилдааны таван даваа эхэллээ. За, Монгол улсын аварга Хангай, улсын арслан Орхонбаяр нар мөгнөөсөр аварга Арслангуул Амгалсан бөхчүүдтэйгэн барилдахаар барилдааны талбайд гарч ирж байна. 3 сарын 7 Балжинав начингийн барилдаан 5-ын даваанд тунаад баруун авирахад нь сөрж тахимдаад Ховд аймгийн Буянт сумын Ариат MJU Транс компани Од Групп зорчигч тээврийн нэгтгэл аварч спортоор Ховд бүхийн дэвжээнийх улсын аварга Хангай улсын зан Доржийн анараар 5 давж их шивгийн дөрөвт шалгарч үлдлээ. За, Анарзан элэг бүсийн хөрсөн дээрээс баруун авирсан, авиран дээр нь алхаа тахимдсан. Нөгөө дөрвөн бүхэн үлдчихвэл энэ ч одоо тэгээд бас тийм боломж байна шүү. За, энэ дахиад хоёр дахь нь давлаа. MCS Group-ийн мөх улсын арслан Батмагна улсын өсгөлөрч их саруулаар 5 давж байна. За, өнөөдрийн санал асуулгын эхний дөрвөн бүхийн хоёр нь лоо даваад ороод ирлээ. За, баруун хагалжтай. Тохоо алгадаж баруун хагалцоход дөрөв хөлүүл ард нь гарцсан юм байна. Хурдтай тэсрэлттэй бас гоё хувилбар. Батмагна Арслан тохоо алгадаж хагалц зогс дөрөв хөлүүлж ард нь гараад авсан. Өрсөлдөөд ширүүн гоё барилдаан болондоо. Хоёр бүхэн барилдаан. Наврууцын долоогийн даваа. За, Төв аймгийн өндөр ширээт сумын хараа Заамар өгөөмөр хайрхан компани өгөх улсын за өдрүүлэг улсын за лав гэрлэр 5 давж их шүгэн дөрөв үлдэж байна. За, санал асуулгад оролцоогүй. Эхний дөрөвт байгаагүй хөгчүүдээс бас орж ирж байна шүү. Хөшөөгд. За, гарын үзүүрийн гэж яриад байсан чи ердөө л одоо энэ шүдэ үзэгчтэй. Өөрөө бол одоо тун хий зай гаргадаггүй юм бүх. Тохоо алгадаад. За, Тунсан хоёр зан Орхон баяр Сүхбат зан гэсэн барилдаан талбай дээр үлдлээ. За, түрүүний шуудагд сугдаад дайрдаг барилдаа. За, 103 нь даваад алсан сүүний барьц автсан байсан юм байна да. Согны анхаар татсан. Толгой зориулнаа. За. За, эхэлсэн. Саналаараа золгоо барилдаж гэсэн юм байна. Дөрөв тоглолтоо барьсан барьсан. За, баруун хөлтэй тойрсон. Орхон баяр арслан. Зүгээр харгуй сайхан одоо золгоо барилдаж гэсэн барилдаа барилдаж байгаа байна. За, дахиад давхар шүдний барьцтай үлдсэндээ Орхон баяр арслан. Давхар дээрээс мөргсөн голлоод. За, явцсан баха. За, Сэлэнгэ аймгийн цагаан орсон яриад алдар спортоор Апу компани өгөх Монгол улсын арслан Орхон баяр улсын за Сүхбаатар 5 давж их шүгэн дөрөвт үлдэж байна. Барьцтайгаа гарсан зүгээр тэр барьцаа авалгүй шууд давхар дээрээс золгож эхлээд давж байна. За, Mobicom корпорацийн 30 жилийн байзраас улсын аймгийн цолтой Чансан өндөр 128 мөхийн барилдааны 5-ын даваа өндөрлж байна. Сайхан өрсөлдөөнтэй барилдааныг үзүүллээ. За нөгөө сонгогдсон дөрвөн бөхийн гурав нь шалгараад үлдсэн байна. Тав гэрэлцээний оронд хүдэр булга зан солигдоо ороод ирсэн. За, энэхүү Өвөрөн холбооны анхдагч Mobicom корпорац үүсэж байгуулагдсны 30 жилийн ойн баяр зориулсан хүчирхэг барилдааны тавын даваа өндөрлөөд байна. За, хүчирхэг барилдааны 6-гийн даваа эхлэх бэлэн болсон. Улсын арслан улсын аварга Хангай улсын за хүдэр булгыг гамлаж улсын арслан Орхон баяр улсын арслан Батмагнаар тунан барилдахаар болж байна. Хоёр залуу арслангийн барилдаан бас. За, дайраад баруун талдаа сугадаад авсан. Тойролоо мөшгсөн, давхар хамаад сугдсан, мордсон, дахиад мөшгсөн. За, барьцтайгаа. Баруун зүүн талдаа сугдсан барьцтай хоёр бүхийн барилдаан ажиллах тулсан талбай голлож байна. Баруун сугадаж мушхиад, дамжиж зүүн сугадаад, баруун мордоод зүүн мушхиад ажиллах тулсан юм байна. За, харцгаадаа барилдаа эхэлсэн. Баруун талдаа мордод юм зүүн мордсон. За, мордон дээр нь үлдээд Сэлэнгэ аймгийн цагаан нуур сумын яриад Атар дээрээ Давхуу компани алдар спорт нэг улсын арслан Орхон баяр улсын арслан Батмагнагаар. 6 давч Mobicom-ын 30 жилийн ойн барилдааны тэргүүн байрын төлөө үлдэж байна. Зүүндээ Мордохт нь үлдээд тавлаа. За барьцтайгаа голлоод эхэлсэн. Ногтоо ижхүү. За Орхонбаярын дээр зүүн гар нь элэг бүсний байр татгсан байна. Улсын арслан Орхонбаяр давлаа. За ингээд тэргүүн байрын төлөө гарч ирсэн. За дахиад ч бас барилдаанд байгаа даа. Тэргүүн байрын төлөө барилдаанаас гадна шилдэг дөрвөн бүхийн барилдаанд бас барилдана. Өөрөө санаж очоод сүйтгэж гэдгийг дурдсан юм байна. За ирээдүйг технологиор холбоно Mobicom. Зүүн талдаа давхар шүлгэний барьцан дээрээс урдуураа хөнтөрч нөмөрч дайраад Ховд аймгийн Буянт сумын харьяат Од Групп, MJU Транскомпани, Аваргч спортороо зорчигч тээврийн нэгтгэл, Ховд бүхийн дэвжээний улсын аварга оргихийн ангаа, улсын зан Дорж хандын хүдэр булгаар 6 давж Mobicom Группийн 30 жилийн ойд зориулсан улс аймаг сумын алдар залтай Чансаа өндөр 128 бүхийн барилдаанд түрүү үзүр булаатахаар шалгарч үлдлээ. Зүүн талд нь давхар шүлгэний барьцан дээрээс хөндлөн урдуураа татаж түрээ дайрдсан. За энэхүү үүрэн холбооны анхдагч Mobicom корпорац үүсч байгуулагдсны 30 жилийн ойн баярцруулсан хүч түлхэн барилдааны долоогийн даваа эхэллээ. За өндөр чансаатай шилдэг 128 хүчтнээ шалгарч үлдсэн улсын аварга хангай, улсын арслан Орхонбаяр нар хоёр талын засвалууд ханар уулзсаар Монгол үхэн өргөөний барилдааны талбайд дэвэн дэвсээр гарч ирж байна. Өндөр улсын аймгийн цолтой 128 бүхийн барилдааны долоогийн даваа эхэлсэн. Улсын аварга хангай, улсын арслан Орхонбаяр нарын барилдаан. Тооны харьцаа 6-3 Орхонбаярын талд байд юм байна. Улсын баяр наадмын 1024 бүхийн тэргүүн байрын төлөө хүртэл барилдаж байсан хоёр өх. За сүүлийн гурван тохиолдолд бол Орхонбаяр давчихсан юм байна. Шарвч аваргын 150 жилийн өндөр гэгээний 25 оны төмөр зумын баярын барилдаан гээд Орхон 3 давчихсан юм байна. За Mobicom-ын 30 жилийн том барилдааны тэргүүн байрын төлөө ингээд 10 дахь удаагийн барилдаанаа хийж байна хоёр өх. Дөрвийн хугацаа болоогүй байсан шахагдсан. Зөрөө шахагдсан. За задарсан. Дөрвийн хугацаа бол болоогүй байсан байх. Баруун нам дээр шахагдаад зөрж Орхонбаяр шахагдаад. За чэйжээр түрээд шахаа явуулсан тэгээд. За аварга бол шуудганы ойрцон руу сугадаа болгоод барилдсан. За давхар дээрээс за давхар дээрээс мөргөөд. За барилдааны маргаан гайгүй хаа харахгүй дэлгэц. Шуудганы ойрцыг халж тавиулдаг мөргөсөн. Одоо илүү тодорхой харагдана үстэй. За давхаа өртсөн. Орхонбаярын зүүн давхаа шуугаараа өртсөн юм байна. За цэцэн шийдвэр бараг л дахиулчуу да. За дахиулгаар болсон байна. За зүүн давхар дээр сайн учраас баруун давхар дээрээс барилдана гэсэн үг одоо. 76 хүн бол бас их олон бий. За зүүн давхар дээрээс зөрөө дарсан хангай аварга дайраад хөөсөн. Давуулаад авсан ихзээр нь арагшаа түрээ явсан. Мордонд мордоод ирнэ. За нэлээн гიშгэгдэл ханд чирэгдээ тэр ажил. За дараа нь бас барилдаан бий хоёр бүхэд. Толгой зөрүүлсэн баруун гарын түрүүлж халаад хөөсөн хангай аварга. За хоёр ч удаа амьсгаагаа их сайн түгжээл зүтгэсэн юм байна. За хамгийн сүүлд баруун хөл жоохон жирэгдээд ажиллагад бол тогтсон. За за. Шагал татаад мордсон, татаад явсан. Баруунда, баруунда, баруунда. Баруун мордсон, зүүн мордсон. За Ховд аймгийн Буянт сумын харьяат зорчигч 51 Монгол улсын аварга Хангай улсын арслан Орхонбаяр болоод Mobicom корпорацийн 30 жилийн хувийн барилдаанд түрүүлж байна. Сүлэн аймгийн Цагаан нуур сумын харьяат Дотор тэрээд Апо компани Алдар спорт нэг улсын арслан Орхонбаяр 6 давж зүүрлж байна. 31 онд баярлуулсан улс аймгийн алдар цолтой 128 бөхийн барилдааны түр өөхөөр тодорлоо. За энэ барилдааны үзүүр өгөх Сэлэнгэ аймгийн Цагаан нуур сумын харьяат Алдар спорт руу Апо хувьцаат компани бөх Монгол улсын арслан Баярсайханы Орхонбаяр тодорч байна. За үнэхээр одоо үзүүр түрүүний аварга арслан хоёрын барилдаан бол яах аргагүй тийм хүчний тулаан хүч явсан барилдаан бол гарлаа. Бас өнөөдөр Монгол өхийн өргөөнд өхийн барилдаанаа үзэх гэж ирсэн энэ Mobicom Group-ийн 30 жилийн өмнө баярлуулсан барилдааныг үзэх гэж олноороо хүрэлцэн ирсэн үзэгч олныг бас нэг тийм одоо сэтгэл ханамжтай сайхан барилдаанууд гарлаа. Эрхэм үзэгчид ээ Mobicom компани үүсгэн байгуулагдсаны 30 жилийн өмнө зориулсан Ус аймгийн цолтой 128 бүхийн барилдаанд залуу аварга Хангай түрүүлж Арслан Орхонбаяр үзүүрлээ.